Улсын хурлын дарга гэх юм гүшүүдээ Монгол Улсын хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр батлсан Монгол Улсын шүүхийн тухай хууль шинжилсэн найруулгад Монгол Улсын ерөнхийлөгч 2021 оны 1-р сарын 25-ны өдөр хэсэгчлэн хориг тавьсан. Хууль зүйн байнгын хороо 2021 оны 1-р сарын 26-ны өдөр уг асуудлыг хэлэлцгэд Улсын хурал дахь арслан намын бүлэг 1 хоногийн завсарлага авсан бөгөөд завсарлагын хугацаа дууссан тул 2021 оны 1-р сарын 27-ны өдрийн байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийг үргэлжлүүлэн хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанд Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийг ерөнхийлөгчийн тамгын газрын дарга өө шижир танилцуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Алтан Уяг Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгад хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийн үндэслэлийн талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын орооны хуралдаанаар Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88-р зүйлийн 88-5-д заасны дагуу хориг тавьсан зүйл заалт нэг бүрээр санал хураалт явуулсан бөгөөд Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгын 19-р зүйлийн 19-2-ийн 4-р заалт 25-р зүйлийн 25-8-ийн 2-р заалт 29-р зүйлийн 29-ийн 3-р хэсэг 30-р зүйлийн 33, 34-р хэсэг 36-р зүйлийн 36-гийн 8, 36-гийн 9, 36-гийн 10-р хэсэг 44-р зүйлийн 44-ийн 2-р хэсэг 57-р зүйлийн 57-гийн 1-ийн 5, 57-гийн 1-ийн 7, 57-гийн 1-ийн 8-р заалт 76-р зүйлийн 76-гийн 2, 76-гийн 3-р хэсэг 77-р зүйлийн 77-гийн 1-ээс 77-гийн 11-р хэсэг 95-р зүйлийн 95-ийн 3, 95-ийн 4, 95-ийн 5, 95-ийн 7-р хэсэг 101-р зүйлийн 101-ийн 5-р хэсэг 105-р зүйлийн 105-ийн 8-р хэсэг 110-р зүйлийн 110-ийн 6, 110-ийн 7-р хэсэг 111-р зүйлийн 111-ийн 2-р хэсэг 112-р зүйлийн 112-ийн 8-р хэсэг 113-р зүйлийн 113-ийн 2-ийн 1-р заалтад тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийг хуралдаанд оролцсон гишүүдийн дийлэнх болох хүлээн авах боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын шүүхийн тухай хуулийн шинжилсэн найруулгад хэсэгчлэн тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоргийг хилдсэн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хилдсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.